Дэлхий дахинаа бүх цаг үеийн хамгийн их борлогдсон цомог аль нь вэ? А. Metallica-гийн Metallica. Б. Eagles-ийн Hotel California. В. ABBA-гийн Waterloo. Г. Michael Jackson Thriller. Хамгийн их борлогдсон цомог бүх цаг үед гэж шүү. Тийм. Тэгэхээр одоо хүртэл эвдэгдэг үг гэсэн үг байна тий. Тийм. За эдгээр хариултаас би илүү Абба биш байх гэж бодож байна. Аа энэ дөрвөн хамтлагаас дэлхийд даяар хамгийн их нэр гарсан Майкл Джексон байна гэж харагдаж байна надад. Та ер нь ямар мэргэжилтэй юм бэ? Би л эдийн засгийн мэргэжилтэй юм. Тийм. Эдийн засгч. Тийм. Аа. Та тэгээд таны сонирхдаг юм ер нь юу? Хобби? За хобби бол яг хуу түүх, спорт бас түүх, Спорт, бас одон орон бас одон орон бас. Энэ хамтлаг дуучин сонирхохгүй юу? Хамтлаг дуурчдаг яг судлаад авахгүй л дээ, тэгтээ бол сонсдгүй яах вэ? Тэгтээ сонсон За тий. би бол залуудаа бол жишээлбэл одоо энэ ABBA, Eagles, Michael Jackson-ыг бол сонсч байсан, сонсч байсан. Аа. За Тэр Metallica нь бол энэ дундаас өмнө хамгийн алдартай нь Michael Jackson. Michael Jackson байгаад байна уу тий? Байна тий. Тэгээ би бас Michael Jackson-ыг нас барсны дараа цомог нь тий бүтээлүүд нь маш их зарагдсан гэж би сонсч байсан. Нас барсан хоноо хүртэл үү? Тий, тий. Тэгэхээр би энэ Michael Jackson-ыг л байх гэж таамаглаж байна л да. Шууд хариулчих уу? Metallica гэдэг нь ямар хамтлаг юм бол Metallica гэдэг нь рок хамтлаг л да. Аа тэгвэл мэдээж Michael Jackson-аас илүү гарахгүй байх гэж. Рокийг сонирхдаг хүн бас Тий. Хүн болгон сонирхохгүй шүү дээ рокийг. Eagles-ийг бол мэднэ. Тэгвэл энэ Thriller юм байна. гэж бодож байна уу? Гэж бод- Хариулчих уу? Хариулч хариулч. За. Даалт. Нэвтрүүлгийн оролцогч маань 6 дахь асуултанд хариулж байна. Ямар нэгэн боломж ашиглахгүйгээр шууд Г хувилбар буюу Майкл Джексоны Thriller цомог байхаа гэж таамаглаж байна. Энэ таны эцсийн хариулт. Энэ эцсийн хариулт. За зөв хариултыг харцгаая.